хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай гэдэг. Ерөнхийдөө үзэл баримтлал за зохицуулагч байгаа асуудлыг харахаар өнөхөд чухал асуудал байгаа юм аа. Монгол хүний одоо мөс чанар, жудаг, зан харьцаа одоо дотоод сэтгэлийг төлөвшүүлэх, за нийгэмтэй байгальтай харьцах харилцааг зохистой байлгахад анхаарах гэдэг. Өнөөдөр ерөөсөө бид нэр үг үйлдэл зөрдөг болцсон, жудагтай байх, хэлсэн үгэндээ эзэн болдог байх, аав ээжигээ ачилдаг байх, үр хүүхдээ энэрдэг байх гэдэг олон асуудал дээр ерэн жих асуудалтай болчиход байна. Нэг л их боловсролтой, нэг л их мэдлэгтэй, нэг л их чадвартай хүмүүс байгаад байдаг. Яг яс юм дээр цаанаа болоод одоо хүн ёсны одоо хүнлэг ёсны харилцаан дээр нэгтлээ асуудалтай байна. Тэгээ энийг одоо тодорхой хуулиар зохицуулъя гэж байгаа нь хэр оновчтой вэ? Монголчууд ч бас олон зуун жилийн одоо түүхтэй уламжлалтаа, зан заншилтаа, өв соёлтой ард түмээ. Энийг одоо үндсэндээ эцэг их нь ах дүү нь одоо ард түмэн өөрсдөө ингээд бичигдээгүй хуулиар зохицуулж ирсэн юм түүхтэй л дээ. Бид нар одоо хүүхдтэй нэг дайх авахд бас хилдэг шүү дээ. Нөгөө ерөөдөг, аавдаа ачлалтаа, ээждээ эндрэлтэй, төр дөөтгөхтэй, төмө олондоо ээлтэй одоо сайн хүн болороо гэж. Ийм байдлаар бид нар бичигдээгүй хуулиар зан заншлаараа ёс зүй одоо ёс суртахуунаараа бас ингэ шийдэж ирсэн уламжлалтай. Одоо ингээд хуулиар зохицуулна гэвэл одоо хэрхэн зохицуулж болох юм бол энийг манай одоо хууль санаачлагч нар бас хэр дэрэг тооцсон юм болоо. Өнөөдрийг хуулиар зохицуулах бололцоо боломжтой юу? Энийг нь тодорхой хариулж өгөөч. Яг эцэст нь одоо ач холбогдол үр дүн арга. Зорилго нь бол маш зөв байгаад байна. Бидэнд хамгийн их дутагдж байгаа хүн чанарын асуудал, ёс зүйн асуудал, жудгийн асуудал, бас нэг хэлсэн үгэндээ эзэн болдог байх асуудал. Нөхөрлсөн бол нөхөрлсөн шиг нөхөрл. Өмцөх зүүн дэмжлэлт юм байна уу? Тэг болохоор манай хувь санаач Батэрдэн гишүүн, Инкам голон гишүүн бас энэ дээр тодорхой нэг хариулт өгөөч. Үнэхээр одоо бидэнд бол хамгийн их дутагдж байгаа юм тийм үү? Одоо юу гэдэг эрх мэдлийн төлөө, албан тушаалын төлөө, мөнгө төргөний төлөө гэж одоо ерөөсөөл хинэгч одоо яхаас боцохгүй тийм мөрдөг яадаг гэдэг ярьдаг. Тэгэл нэг буй бүхэн батгүй, батгүй юм болгон шунхан зовлон гэж ярьдаг. Тэгэл өөрөө өөрсдөө зовлон гэж бий болгодог. Энийг л бид анхаардаг баймаар байгаа юм л та. Тийм болохоор одоо энийг шийдэхэд одоо үнэхээр одоо энэ хууль маань тодорхой ач холбогдлоо өгнөж үзэж байгаа юу. Энэ дээр нь тодорхой хариулт өгч. За Батман Мөнгө Батэрд нэг шүү. Хууль санаачлагч. За Ямцэгт хуулийн орооны дараа үзэл баримтлалынхаа хувьд бол үнэхээр зөв зөвтэй ийм саналыг хэлж байна. Би тэгээд нэг товч оршил хэлье. Улсын хурлын дарга асан их сургуулийн ректор хэр ажиллаж байсан боловсрол соёлын ухааны сайдаар ажиллаж байсан нэртэй эрдэмтэн профессор эс төмөр очир тэргүүтэй Монголын тэргүүлэх зэргийн эрдэмтэд нийгмийн гэрэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд хамтраад бас нэлээд олон жил энэ дээр бол судалгаа шинжилгээ хийж ажилласан юм байлээ. Түүнчлэн Монгол улсын одоо нэртэй хууль шахтаймж Нарангэрэл багш тэргүүтэй эрдэмтдтэй бид одоо хамтарч зөвлөж энэ хуулийн зүйлийг боловсруулахад ажилласан. Энэ хуулийн маань одоо үндсэн үзэл санаа бол за мэдээж асуудал одоо Баатар Үлэг гишүүн бас одоо бусд гишүүдийн тавьж байгаатай санал нэг байгаа. Хүний хүмүүжүүлэг төлөвшүүлэх сэтгэл зөрөхний боловсрол олгоход боловсролын байгууллага салбар бол голлох одоо нөлөө үүрэгтэй жин дарж оролцсон оо. Тэрнтэй бол одоо бид маргахын байхгүй ээ. Сургуулийн өмнөх боловсрол болоод баг дунд боловсрол, ихтэйд сургууль, мэргэжлийн сургуульд үйлдвэрлэл, цаашлуулал насан туршийн боловсрол гэдээ ингээд одоо энэ асуудлууд хамааралтнаа. А нөгөө талд нь бас одоо зохицуулагдж үлдэх зохицуулалтанд хамрагдаагүй юм хэсэг бол байгаа маа. Тийм учраас энэ нийгмийн бүх хүрээндх үндсэн одоо энэ ёс суртахууны сэтгэлийн хүнлэг чанар, сэтгэлийн одоо боловсролыг дээшлүүлэх чиглэлийн энэ зарчмын асуудлуудыг нь одоо хойшиж өгөө.
Энэ бол одоо бас миний төрөний хэлдэг төмөрчөр эрдэмтэн тэргүүтэй хүмүүсийн одоо судалгааны явцд бол бас одоо олон улсад практик туршлага байна. Тухайлхан бол 2015 оны 1 сарын 20-нд Солонгосын бүгд найрамд Солонгос улсын парламентд хүнлэг чанар сэтгэлийн боловсрол төлөвшүүлэх тухай хууль нэртэйгээр хуулийн төсөл өргөн бариад энэ нь одоо мөн оныхоо 7 сарын 21-нд одоо батлагдсан. Тэгээ энд бол одоо бидний ярьж байгаа тэр суур зарчмыг бол үндсэнд нь том агуулгаар нь одоо зохицуултыг хийж өгсөн бос тул сурнуудын туршлага жишэг бол байгаа маа. Харьцангуй одоо энэ барууны соёлын төрөлтөнд төсшүүлдэж байгаа дорн дахны одоо соёл уламжлалаа хадгалсан ийм улс орнуудын одоо бэлээхэн жишэг бай. Залсан төргийн хамгийн гол төрийн байгуулалт байгаад тэгшүүн яг энэ зүрх сэтгэлийн боловсролын асуудлыг хуулиар зохицуулж чадах уу? Зохицуулах одоо ингээд ийм боломж бий юу? За яагаад дан одоо бид асуулт байх хэрэгтэй вэ гэсэн зүйл асууж байгаа юм байна л да. Тэгэхээр улс орнуудад янз янз л юм байлээ. Зарим улс орнууд сая одоо Батэрдэн гишүүний хэлсэн бие даасан хуультай байна. Зүрх сэтгэлийн боловсролын хуульгээ бие даасан хуультай байна. Зарим зүгээр хуулийн акт маягаар гарсан юмнууд байна. Зарим нь үндэсний хөтөлбөр маягаар гарсан юмнууд байна. Тэгэхээр бид нар юу хийлээд байгаа гэхээр энэ зүрх сэтгэлийн боловсролын асуудал гэдэг бол энэ шин зууны одоо энэ боловсролын чиг хандлага болчихжээ. IQ emotional intelligence гэдгийг бид нэр их IQ өндөртэй оюуны өндөр чадвартай ард түмэн гэж бид нар үнэлэгддэг. Ер нь улс орнууд ч гэсэн оюуныхаа өндөр чадвараар өрсөлдөж байна. Одоо бол нэг emotional intelligence гэж сэтгэл зүйн төлөвшөл, сэтгэл зүйн боловсрал гэдэг асуудал нь магадгүй энэ IQ-гоос илүү нийгэмдээ илүү их үрдүн авчирдаг ийм боловсрал байдаг юм байна гэдэг улс орнууд өөрсдөө мэдрээд ойлгоод эхэлчлээ л дээ. Тэгээ бидний нэг хөвчих гээд дуурайх гээд байгаа улс орнууд энэ Канада, Америк нэгдсэн улс, Япон, Солонгос гээд эднэр чинь ингээд энэ хөгжлийнхээ боловсролынхаа програмууд оруулаад эхэлчихэж байна. Тэгэхээр энийг зөвхөн ингээд энэ сэтгэл зүйн боловсролын асуудлыг ерөнхий боловсролын донд сургууль сурж байгаа нэг 640 мянган хүүхэд, ихтэй сургууль сурж байгаа нэг 150-160 мянган хүүхдийн хүрээнд бол харж болмоор байгаа юм аа. Энэ бол нөгөө насан туршийн боловсрол гэдэг энэ чиг хандлага гарч ирсэн. Тэгэхээр Монгол хүний 3.2 сая иргэнд хамаатай ийм юм байна. Тэгэхээр зарим нь бол үндэсний хөтөлбөр хэлбэрээрээ би батлагдчих болно гэж ойлгодог. Одоо бид нар авилгалтаа тэмцэхэд үндэсний хөтөлбөр гэж ингээд 12 жилийн үндэсний хөтөлбөр батлагддаг шүү дээ. Тэрнтэй адилхан улсын их хурл дээр одоо Монгол хүний энэ сэтгэл зүйн оюуны боловсрол сэтгэл зүйн одоо энэ боловсролыг дэмжих сэтгэл зүрхний боловсролыг дэмжих ийм үндэсний хөтөлбөр аа тэр боловсролын багц хууланд одоо бид нар ингээд орж ирэх гэж байгаа. Боловсролынх нь багц хуулийн дээр нь заахан хамгийн шүү. Боловсролынх нь одоо энэ боловсролын багц хуулийн дээр бол энэ сургалтын хөтөлбөрүүдээр нь агуулах хэсэг дээр нь тэр сэтгэл зүрхний боловсрол гэдэг нь бас ингээд оруулаад өгчих ийм боломжууд бас байгаа. Тийм учраас бол хилцэх хэсгийн цөмөрөө шийдээд тэгээд ингээд хилцүүлгийн явцдаа бол аль нь одоо бие даасан хэлбэрээр аль нь одоо үндэсний хөтөлбөрт орох уу, аль нь тэр боловсролынхаа хуульд орох уу гэдэг асуудлыг зохицуулт хийгээд явчих болов уу гэж бодож байна. Ер нь бол энэ боловсролын тулгуур гурван үзэл гэдэг бол энэ оюуны боловсрол, сэтгэл зүйн боловсрол, бие даасан боловсрол гэдэг боловсролын алтан гурвалж нь л гэдэг юм байлаа л дээ. Тэгээ энэ чиглэлүү одоо бид нар ингээд энэ боловсролтой өнөөдөр гарсан байгаа нийгмийнхээ алдаа завхрал гажуудлыг бол ингээд засаад залруулаад явчих ийм л хууль байгаа юм. За одоо